Таиланд улсын түүхэнд гараагүй энэхүү аимшигт хэргийн учрыг заавал олно гэж Таиландын ерөнхий сайд Парайут Чан Оча телевизээр харан олон түмэнд мэдэгдсэн юм а. Гэхдээ энэхүү аллагын гол шалтгааныг олж тогтоох маш хэцүү үйл байх шиг байна. Яг одоо Таиландын телевизээр нэгэн шар цам зөмссөн хүнийг сэжиглэж телевизээр олон дахин гаргаж байгаа. Тэр хүн үүргүвчтэй цөнгөтэй уг сүмд орж ирээд үүргүвчээ тайлаад хайжул байхыг нь ажиглалтын камеруудад бичсэн юм а. Ерөнхий сайд Парайут Чан Оча өөрөө олон нийтэд хандаж тэр хүний зургийг бол олон дахин бол үзүүлж бол хүмүүсээс бол дэмжлэг бол хүслээ. Гэхдээ яг одоогийн байдлаар уг дэлбэрэлтийн шалтгаан ямар алан хэдэгш байгуулга үйлдсэн талаар бол мэдэх ямар ч боломжгүй байна. Тесрэх төхөөрөмж нь гар хийцэн самтехникийн хоолой руу тесрэх бодисыг модон алхаар чихэж бол оруулаад тэгээд бялт хийж контакт өгч тесрэх төхөөрөмж бол болгосон. Багцаал бол 3 кг жинтэй тесрэх бодис бол байсан гэж Тайландын эрх баригчид мэдэгдэж байгаа юм а. Энэхүү алан хядах бол үйл ажиллагаа нь Тайланд улсад цаашид үргэлжлэхээс хүмүүс бол үхтлээ айжул байгаа юм. Бангкок хотын төвд Кришна шашны өөрөөр хэлбэл энтикийн хинду шашны цүм хийдэд хятад болон гадаадын жуулчид бол олноор ирдэг газарт энэхүү дэлгэрэлт болсноос бол үзэхэд энэ нь Тайланд улсын аялал жуулчлалын салбарт хүнд захилт бол өгөх нь бол мэдээж юм а. Оросын холбооны улс Бангкок болон мөн Тайландын аялал жуулчлалын гол арлуудаас иргэдэд татан авах тухай бол мэдэгдэж бол эхэллээ. Ерөнхийдөө Тайландд болсон энэхүү үйл явдал нь гадаадын жуулчдыг бол ихээхэн айлгсан гэж хэлэхэд бол болох юм а. Тайландын өмнөд хэсэгт лалын шашинтай бол хүмүүс бол амьдардаг. Эдгээр лалын шашин иргэдийн бослого хөдөлгөөнийг дарах үйл ажиллагааны улмаас нийтдээ 5,000 орчим хүмүүс ам өргөдөж байсан юм а. Гэхдээ нийслэл Бангкок хотод ийм том хэмжээний алан хядах бол үйл ажиллагаа хизээч болж байгаагүй гэж хэлж болох юм а. За баярлалаа үзүүлэхэд дараагийн мэдээлэл та бүхэнд дараагийн мэдээлэл бол бүгд нарын хотод орд улсын Тэнжин хотод болсон дэлбэрэлттэй холбоотой мэдээлэл байна. Тус хотод одоо тус бомбтой дэлбэрэлт болсноос хойш одоо өнөөдрийн байдлаар амир хүчин иргэдийн тоо 114 хүрсэн гэсэн мэдээлэл байна. Тэгвэл бас энэ сүүлийн үед бороо орж байгаатай холбоотойгоор тус Тэнжин бомбтой орчимд үйл мэдэгдэх цагаан хөөсүүд гарч ирлээ гэсэн мэдээлэл орж байна. Энэ ямар юуны хөөс болох тухай мэдээлэл байна. Тэгэхээр бол химийн урвалын жухам ямар хүчиллэг юм уу шүлтлэг чанарыг бол мэдхийн тулд лакмусын цаас гэдэг зүйлийг бол хэрэглэдэг. Бас хүмүүсийн үнэн худлаа ярьсан эсхийг бол мэдэх яг тийм чухал хүчин зүйлийг улс төрийн үг гэлэгт лакмусын цаас гэж нэрлэдэг юм а. Хятадын эрх баригчид хэдийгээр тэнжин бомбтой цианид натрий их хэмжээгээр хадгалагдаж байсныг үгүй эс гэж бол байгаа боловч ний худлаа ярьж бол байгааг бол батлах баталгаа дахин гарч ирлээ. Энэхүү баталгааг Тэнгэр бурхан өөрөө бас дахин илгээсэн байна. Учир нь Тэнжин хотод дуу цахилгаантай бороо орсон байна. Хятадууд бол яг монголчууд шиг нас барсан хүмүүсийнхээ 49 хоногийн ойд дээр бол идэ будаа бол болдог. Мөн хятадууд 7 дахь өдөр нь үхэхстийн дурсгалыг хүндэтгэдэг юм а. Тэнжин хотод бол ам өргөдсөн хүмүүсийн тоо 114 хүрсэн болохоор ам өргөдсөн хүмүүсийн дурсгалыг бол хүндэтгэж бол энд ирсэн хятадын 1000 гаруй аврагчид бүгдээрээ толгой бүхийлгэн нэг хүний командаар доошоо тонгож 1 минут орчим хэртээ дуугүй зогсох яг тэр орчин төгшүүрийн дохихоо Тэнжин хот даяар аимшигтай чанга дуугарлаа. Үүний шалтгаан нь бол Тэнгэрээс дуу цахилгаантай бороо орсон явдал бол байлаа. Бороо орсны улмаас яг одоо ингээд зогсоод бүхийж бол байсан хүмүүс цагдаагийн команд бол авсан мэт бүгдээрээ тал тал тийшээгээ зүхтаасан. Дарга нар жоом шиг зүхтаалаа гэж Тэнжин хотын иргэд орилдож бол байсан юм а.
Яг энэ хүмүүсийг зугтааж гарсны дараа аштар их хэмжээтэй аян захиргаантай бороо орсон. Бороо ормогч хотын захиргаа тэрхүү аюулын бүсэдүүл ажилжул байсан хүмүүсийг Бянхайгийн аж үйлдвэрийн бүсээс 3 км-ийн зайтай газарт бол нэг яралтай гарахыг тушаасан юм. Учир нь яг тэнд 40 орчим химийн бодис 40 орчим шинж төрлийн химийн бодисууд бол одоо тэнд хадгалагдаж байсан. Одоо дор хаяж 700 тонн цаант натрий байгаа гэж үзэж байгаа юм. Эдгээр нь устай ургалд орохоор синилийн хүчил гэдэг онц хаюултай хордуулагч хийгүүл үүсгдэг. Үүнээс болж энэхүү айм өргөдөгсдийн дурсахлыг бол хүндэтгэх яг энэ ажилгаа гэв гинт дасалдсан юм а. Энэхүү ажилгааг хүмүүс хэрхэн зүгтж бол байгаа дүрсийг хятадын телевизээр гаргахгүй байгааг бол биднийс бол харж бол байна. Одоогийн байдлаар Тэнжин хотод гал командын албаны 50 хүн ам өргөдөж 52 хүний сураггүй алга болчиход байгаа 1000 орчим гал сөнөгчд ажиллаж байгаа юм. Хүчтэй бороо орсны улмаас яг одоо тэнд ямар ч хүн аврах ажиллагааг бол явуулахгүй байгаа. Мөн түнчлэн энэхүү бороо орсны дараагаар Тэнжин хотын засмал замууд дээр үл мэдэгдэх цагаан өнгийн хөөс гарч ирсэн байна. Энэхүү хөөс нь бол их онцгой шинж чанартай хөөсний дубаага тухай хотын иргэд бол ярьж байгаа юм. Тэрхүү хөөс хүний арьсан дээр үсрэхийлэн дуссан үед маш ихээр загтнас тухайн хүний нүур уруул тэгээд гар нь улайж хавддаг гэж үл хэлж байна. Асар их загтнсан учраас хүмүүс гараа ихээр бол маажиж шархтуулдаг. Энэ үхэлд хүргэж магадгүй гэж эмч нар болгоомжлуулж байгаа юм аа. Мөн Тэнжин хотод болсон үйл явдлыг хятадын эрх баригчид нуухын тулд томоохон арга хэмжээ авчул байна. Тэнжин хотын зөвлөлд 18 жилийн туршид бол ажиллаж байсан Ян Огт дарга сургаггүй алга болсон байна. Ян Донглян гэдэг дарга тэрээр Тэнжин хотын зөвлөлд 18 жил ажилласан. Тэнжин хотын дэд даргын үүрэгт ажлыг 2002-оос 2012 онуудад хийсэн юм. Тэр хүнийг сургаггүй алга болсон нэг бол баригдсан, эсвэл өөрөө зугтаачихсан, үгүй бол хөлсний алуурчид алдчихсан байх гэдэг тийм цуурхал яриа Тэнжин хотоор бол дүүрэн тархсан байна. Энэ хүн Тэнжин хотын хөдөлмөрийн аюулгүй байдлын даргаыг бол томилох ажлыг бол хийсэн, харин тэр даргаыг нь баривчилсан юм а. Мөн түнчлэн Тэнжин хотод энэхүү химийн хортой бодиснуудыг хадгалах ажлыг бол хийж бол байсан Жухай гэдэг компанийн удирдлагыг бол баривчилсан байна. Тус компаниудын захирлын зөвлөлийн дарга Юсеве болон түүний орлогч Дүнс Шэсюан болон өөр бусад 8 дарга нарыг баривчилсан байна юм а. Бянхан аж үйлдвэрийн бүсэд 800 тонн аммиакын силитр буюу нитрат аммон, 500 тонн нитрат калий, 700 тонн цианит натрий хадгалагдаж байсан гэж Синхуа агентлагаас бол мэдээлсэн. Гэхдээ үүнээс хамаагүй илүү их хэмжээний зүйл хадгалагдаж байсан нь тесрэлтийн хүчин чадлаас бол мэдэгдсэн юм. Учир нь 800 тонн аммиакын силитр гэдэг бол багцаал бол 4-500 тонн царитил дэлбэрэхтэй адил хүчтэй дэлбэрдэг. Гэтэл хоёр дахь дэлбэрсэн гэхэд 21,000 тонн тортил дэсэрсэнтэй адил хүчтэй дэлбэрэлт бол болсон тухай манай телевизээр мэдээлж байсан юм. Мөн түнчлэн энэхүү хотод тун их сิจгтэй үйл явдлууд бол зөндөө болж байгаа тухай хүмүүс бол мэдэгдэж байгаа юм. Одоогийн байдлаар Тэнжин хотын ард иргэд энэхүү химийн бодисн дахиад цаанаа үлдчихсэн байж магадгүй гэж айж байна. Мөн аюуллаас хамгаалах албаны нэгэн офицер бол хэлэхдээ тэнд үлдсэн химийн бодисууд нь зөвхөн устай нийлээд хорт хий үүсгдэг төдийгүй устай нийлснээ дараагаар хүчтэй дөл гарган шатдаг. Гэхдээ усан төрсний дараагаар
50-60 секундын дараа энэ хүү ургал болдог тухай мэдэгдсэн юм а. Энэ хүмүүсийг бол ихээхэн айлгажул байгаа юм. Учир нь яг ийм бодисыг урд нь хятадын тагнуулчид хэрэгжүүл байсан удаатай юм. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн мэдээлэл маань энэ хүрээд өндөрлөж байгаа маргааш энэ цагт эргээд студид олзъя.